эн дээр бол урах мэрэгчлэлтэнүүд л басан. Одоош бид нар бүгд эрэг энэ хөрөнгө оруулах банк зөвлөх кампайн аудитор оператор үтүн мэрэгчлэлтэ болчих шиг бол та ярихгүй ч юм байхгүй болчлаа. Эндэр та юу нь одоош явдгийг. Би нэгдүгээр ярьж байгаа сайн гэж бодож байна. Аа. Яг л гэвэл Монголын ард түмэн янз бүрийн шугам мэдээлэл хүлээж авч байна. Ярьж байгаа нь сайн. Харин авч байгаа мэдээлэлтэй бош шүлт хийгэрээ. Яг л гэвэл анхны ихүүсүр гэж нэг юм байна тийм ээ одоохондоо бол би анхны ихүүсүр болоод байгаа юм а өөрөө гэнэхэд амач чам ягтгэл энэ бүх ажлыг зохион байгуулж энэ бүх сандыг төр засгийн байгуул боловсруулж оруулдаггүй н би байгаа юм за бусд нь бол тэгээ янз бүрийн тэгтэ нотос иллю мундыг бас мэдээлэгч нар байгаа тэр нь бол сток брокерийн пульс үүрэг өөрөө юу ч байгаа илүү мэдж байгаа нөгөө төвлөрсөн хадгаламж тооцооны төв бол нотос иллю мэрэгжлийн төвчөнд юм мэдж байгаа санхүүгийн зохицуулах хорон төрөний нэрлсэн субъектууд бол үндэг их хэмжээгээр мэдж байгаа а зүгээр үлгэрлэл л өдөө өнөө орой манайх бууз та хоол хийж иднэ гэдэг юм мэдчихээгүй гурил илдээд мах татаад явууджаа а сангнтаа байх хоо гондтаа байх үед аав ээж хилнэ хинт хөдөн бууз хөө аав ээж мэднэ а зүгээр ихних мэдээлж мэдээлцэж байгаа уулсууд бол манаахыг өнөө ороо буудтай хоол идэний мэдчихэд сургаар явж алуус болж байгаа. Зарим нь ивийн таруулаад хоол будах зоригтой ийм мэдээл хэж байгаа. Дэргий ялгаарэ. Би бол одоо бололцоос хоосоо илүү мэдэм хийж болохгүй. Аа яг одоо гарт байж байгаа яах аргагүй миний гар дээрээр явуусан мэдээллийг л хэлэх хэрэгтэй дэргийг хэлцүүганы нэ. Энэ олон хүн яриад байгаагийн дотор ингэж асуусны өчр нь бол нэг хардлт байна бид нарт. Ерөөсөл одоо нэг л том шийдвэр гаргахад ардтад нь ашиг сонирхлын зөрчил бай, будаалдаж бай, явуулаг бай, энэ төргээл ингээл харддах юм. Тэгэхээр ер нь одоо энэ тендерүүдийн гэх юм хянах юм бэ гэдэг дээр л бас их янз бүрийн яриа хардлт яваад байна да. За тендер бол юм бага. Тендер хороодууд байгуулагдцсан. Тэр чинь айл болохоор л одоо хардахаар гол судалгааруулаад байгуулагдсан байгаа шүү дээ, тийм ээ? Нэг. Тэгэд энэ тендерүүд бол зөвхөн техникийн санал одоо дүгнэнэ шүү дээ. Ийм үйлдэлтүүд байгаа юм чинь. Тэгээд ийм валар дүгнээд ий боллоо гэд төр зөв хэлцүүлнэ. За тэрийн нэгтгээ төр юм чи хараа засгийн газарт оруулна. Тэгээд засгийн газар ч одоо жинхэн шалгана шүү дээ. Тэр олон нийтийн төлөөлөл оролцсон сайт нар төрчлогтой мэдлэгтэй ол сууд чинь ингээд шалгаад. За танаа энэ шалгаар болж байгаа дүнэлтээ чинь боталгааж ууллаа гэж хэлээд цаашаа явах учраас энэ бол нэлээ ил тод олон төмний өмнө олон намын төсвийн газрын өмнөө очираас хардаад харддах гингай болоола гэж бодож байгаа. Энэ нь зөвхөн сонголт энэ. За сонголоос цаашаа дэлхийн хамгийн том 16 компани банкыг тэр бид нэр хардаад яхад те тийм эхдээ дэлхийн бүдэр хараад мэдж байгаа юм чи энэ дээр бол их хардсан гоо гайгу. Тэгээд энэ хувьцаа гэдэг чи өөрөө дэлхийдээр тогтцсон зэгийгээр нээлттэй ингээд явдаг учраас тэр талаар гайгу бах. За стратегийн хөрөнгө оруулах кампани хавьд бол бас л одоо хардэх хэрэгтэй юм чинь одоо хардхаас яг хоо. Тэгвэл бас л төрүний процедураар явна. Тэгвэл энэ компаниуд нь өөрснөө дэлхийд танигдчихсан авраг кампанууд байгаа учраас өөрсдөө нэр төр их боддог байхгүй юу? Тийм учраас ингэж явах ах. За одоогоор бол энэ алдарт одоо хэд тийм хамгийн том шинх ухаа Японы мэдцүүгээс танард дуусан тийм нэгдэл ороод ирсэн байх нь лээ. پی بودی гэж технологиор хамгийн маш дэлхийд дэрүүлдэг Америкийн компани ингээл явж гэн. Оросын одоо төмөр замчин, Marubeni, Itochu, Sojitz, Sumitomo гэж ингээл нэгдэд орсон байна лээ. Дэлхийн их том компани одоо Бразилийн нөгөө Vale, Austral Extract гэдэг ингээд ирсэн байна. Тэгэхээр төршлөг энэ юмны тулд бол бид нар ч ихдний энэ ч үндэ үндэ хаанч өрөхгүй шүү дээ, тийм үү? Тэгэхээр ийм том компаниудыг нүдэнд бүтэд хараадсаар байтал бид нар ари хаалгад хэн нэгний жиг заатре хартахаар юм хийх болцоо баглаж бодоч. Mm -hmm. Аа. Тэгээ оло хардэх уламжи хаахд чиглэлсэн л үйл ажиллагаа явуулж байна. Аа. Mm -hmm. Тэгэхээр энэ дэр нөгөө нэг шийдвэр гаргах одоо хэнийн сонгох вэ гэдгээ тэрийг шийдвэр гаргах дээр ямар ч л ийсен хүмүүсийн оролцоо өөрийнх нь тэр одоо завлаан цан конноо даар дөхөөр шийдвэр гаргах хүмүүсийн оролцооны тухайл яриад байх даа. Тэд нүхээр тийм ашиг нүхээр тийм байдгүй. Тэр орцтой хүнийг би хянах хэрэгтэй хүмүүсээр них онц юм хэлж чадахгүй. А зүгээр техникийн хувьд бол яг л номоор нь танилцуулна. Манай ордыг хэр дээр үнэлж байгаа юм? Манад хичнээн хэмжээний хувьцаа гаргаж ирэх гэж байгаа юм? Манад байгаль орчинд халгүй ямар технологи хэрэглэж байгаа юм? Манад тэрウェットгийн хичнээн долларын урьдчилгаа өгөх гэж байгаа юм? Тэ мэдэх эн бүгдийг яг л яг шугамтай ингээл тэнцэлцүүлэн. Гэтэ яг нэг давуу тал нь ч ганцхан компани шалгарлахгүй шүү дээ. Энэ олон компани нэгдлүүд орно. Ер нь нурууна гараад ирэх واخа дэлхийн том компаниудыг. Ороолаа. Тэгэхээр нөгөө нэг тал нь бол хурдан ажилд н орол маарна. Бид н хурдан ажиллаж эхлэхгүйл ондоо багтаж нөгөө хувьцаа гаргаж чадахгүй. Ондоо багтаж энэ юм уу ухаж эсгэлж чадахгүй болно. А их сонжир бол хойтон 12 онд сонгол болсон сонголт ээлхэр бид наа их юм ажиллаж хэнтэр лүү төхөө өвчдөг шүү дээ тийм үү. Тэрнээс юм л амжих гэдэг л ингээд үзээд байгаа шүү дээ юм бол. Тэг их олон засгийн газрын тогтоолудад улсын хурлын тогтоолдод л ерөөс нь нэгдүгээр үлдрэх гэсэн таавал яасан билээ? Одоо ингэ сар сар одоо гарантаа юу даа 28 хоногтой гэж. Юу нэр тэр тогтоолыг бийлүүлнэ. Одоо шавар татсан нөгөө шаар бич таа юм уу юм уу ээ зэн би байгаа уу уу уу. А одоо бол үндсэн техникийн хэлтгэлүүд хангалттай босчихсон эн хооронд шалгана зөвшөөрүүлнэ хэлцүүлэн аа тэгэл цаа гээл одоо улаан төгтөх юм бол нэг дээр өөрлөлээ сүүлээр бид нар тараадаг эхэлж харааг техникийг юм амаргаж төдр зөвөр төвдөр барьж болчихно А дараа нь идэвхжүүлэх нэг гоо яг broker game-т дээр dance electronic бол иргэдэд асуулт энд би яарах хэрэггүй тэгэл өгөөж яаж явуулсан гэж хэлээд байгаа. Таны яриаг сонсоход та яг нэг ажлыг эхлэхэд үнэхээр яарч одоо яг тоосон тогтсон хугацаанда явуулах гэдэг асуудал. Гэхдээ улаан туг дохиул гэдэг нь энд нэг тийм зарим нэг талын тийм одоо удаашрал байгаад байна уу тийм байх магадлал байна уу та одоо эхлэмээр байна гэж яриад байгаа. Ер нь удаашрал онцгийн сад баггүй. Аа. Тэгтээ нэгөө би ямар засгийн газар биш учраас би өмнөөс нь юмэрч болохгүй учраас л жоохон ингээд лээ шүү дээ. Юу чи л гэсэн тэндээс одоо хуваар ил хоромжиг тэдээр тогтоо тэдэн сараа тэднээс ингээд хязгаарлаад ингээд яа гэдгээр би шийдвэр засгийн газарс гараа шүү дээ би оруулах юм. Аа. Тэгээ би тэр нэг муу оруулаад удал бас суудаг тэр тийм аюул би тэр үл асуудал байхгүй би билээ. Аа тэгээ энийг хэлцээ засгийн газар мөн эддер гарганаа. Тэгэхээр техникийн техникийн хувьд бол нэгдүгээр үлдрэл тангалт бэлтэл хангагданаа. Энэ дээр асуудал байхгүй. А улас төрийн хувьд бол бас бодох харах янзрын асуудал байж болохыг үгүйсгөхгүй техниг гэж байгаа юм биш. Тэрний засийн газар шийддэг учраас би өмнөөс нь юм ярьж болохгүй л дээ. Энэ талаар нь хэлээд байгаа юм. За өөр нэг зүйл бол их сайхан азтай азтай тохиолдлууд тарилтж байгаа бид нарт. Ягаад гэвэл бид нар ер нь л хувьцааны Хонконгийн бийж дээр гарахаар л бодож бэлтэж эсэл та. Хонконг бол да маш том бийрж л дээ. Одоо жилийн тэр улираас нэрджийн дүн нь 60 тэрбум доллар төгчжээ шүү дээ. Америх толдо. Тэгдэ ганцхан зах зээл гарах гэдээ бас нэг юм байгаа. Хоёрдугаар их олон нүрсний